Сайн байцгаана хэрхэн үзэгчтэй. Монголын медиа сувг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөр эхэлж байна. Эхлээд мэдээний төвчийг танилцуулъя. Манай Эрдэмтэд мал амьтны гаралтай бүтээгдэхүүнээс 6 төрлийн уур гарган авч үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд бэлэн болгожээ. 23 дуудагийн Монголын сайхан бичгдэн улсын уралдааны тэргуун байрт Хөвсөл аймгийн Мөрөн сумын 8-р ангийн сурагч Цолмон бүтээлэрийн шалгарлаа. 88 гаруй малчин хуваарийн хөдөлмөр эрхлэгчид 1995-2019 онд тасалдсан нийгмийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх боломжтой юм. Хамгийн бага зардлаар автомашинтайгаа 41 улсаар аялсан төвшин жаргалын гэр бүлийн сонирхолтой аяллаас бид сурвалжлаа. Америк нэгдсэн улс Иракаас цэргийн албан хаагчдаа гаргахаар төлөвлөж байгаагаа мэдээдлээ. За эдгээр болон бусад мэдээ сурвалжлыг дэлгэрэнгүй танилцуулъя. Монгол улс байгаль орчныг хамгаалах нөгөө талдан хариуцлагатай уулуурхайг дэмжиж энэ бодлого нь гинжин хэлхээтэй байх зохицуулалт бий болоход анхаарч байна. За өнөөдөр улсын хурлын байгаль орчин хүн сүдэй аж ахуй байнгын орооны хуралдаанаар зарим газар нутгийг улсын тусгай хамгаалтад авах хилийн заагт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцгийг дэмжсэн юм. Ингэснээр орчин сүй итгэж зөвхөн мөнгө л удаг уулуурхайн компаниудын үйл ажиллагааг зогсоож байгаль орчныг хамгаалж аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлд засгийн газар анхаарч ажиллах юм байна. Зарим газар нутгийг улсын тусгай хамгаалалтанд авах хилийн заагт өөрчлөлт оруулах тухай улс их хурлын тогтоолын төсөл хичнээн газар багтсныг дэлгэцэн дээр харуулъя. Манай улс нийт газар нутгийнхаа 19% тусгай хамгаалалтанд авсан. Харин 6 аймгийн 13 сумын нутаг дэвсгэрийг хамарч байгаа эдгээр газрыг улсын тусгай хамгаалалтанд авснаар за тусгай хамгаалалтаа газар нутгийн хэмжээ 21% хүрэх юм байна. Оногийн ихний хэдэн лицензийн зүүдийг чөлөөлж чадахгүй ийм байдалтай байгаа маа. Энд одоо яригдж байгаа Утаан гол, тэр Шургадгийн гол энэ голуудыг бол газрын одоо зураглалаас, кадастраас хасж агаад тэгээд энэ лиценз зөвшөөрлүүдийг бол олгогдсон байдаг. А тэгсэн хэрнээ энэ ашиглалтын үйл ажиллагаа явуулахдаа нөгөө газрын зургаас арчсан тэр голоосоо усныхаа хэрэгцээг хангана гэд ингээд оруулаад ирдсэн ийм одоо байдалтай байж байгаа шүү. Ноён уулын холбоотой асуудал. Ноён уулыг одоо хэзээ оруулж ирэх вэ? Ноён уулын одоо тэр засгийн газар авч байгаа тэр координат одоо тэр га хэмжээгээ тодорхой болгосон уу? Сүжигтэн ямыг авсан уу гэсэн. За ноён уултай холбоотой асуудал дээр авчихсан дээд зүгийн шийд гарсан байгаа. Одоо энэ нэгэд их хурлын хамгийн газар одоо бүрдлийг нь хянаад энэ 7 өнөختө их хурл дөрвөн барьчнаа. Цаашид засгийн газар хариуцлагатай уул уурхайг дэмжинэ. Харин иргэдийн амьдрах орчинд нөлөөлж байгаль орчныг бохирдуулсан аж ахуй нэгжийн үйл ажиллагааг таслан зогсоох чиглэлд ажлын хэсэг ажиллаж байгааг байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат хэллээ. Өнөөдөр манай улсын нийт ургамлын 46% зайлшгүй хамгаалалтанд авах шаардлага үүсээд байна. Байгалийн ургамал сүйтгэд хүрсэн шалтгааны 60% нь хүний буруугаас болжээ. Дэргүр жиргүрүүгээд ургамал байна. Хичнээн 15-аар 100-аар нь түүж гаргаж яана. Энээс болж одоо илт цөөхөн жилийн дотор 5-6 жилийн дотор хөрсний эвдрэл эсний байдал одоо нэмэгч ийна гэсэн зүйлийг бол яг орон нутгад амьдарч байгаа хүмүүс хэлдэг байхгүй юу. Тэгэхээр энэ хууль гарснаараа болоод иймэрхүү одоо олдуултыг бас хууль бас одоо түүж байгаа байдлыг одоо зохицуулна гэж ойлгож болох уу? Богино хугацааны ашиг хөөж экологийн тэнцвэрийг алдагдуулсан энэ үйлчлэгийг бид цаашд зогсооно. Харин урт хугацаанд судалгаа шинжилгээ хийгээд тарьмалжуулаад тухайн бүс бий болгоод явах үйл ажиллагааг нь одоо хяналтанд ор одоо дэмжнэ. 1995 онд баталсан байгалийн ургамлын тухай хуульд өмнө нь 4 удаа нэмэлт өөрчлөлт орсон. Гэхдээ ургамлын төрөл зүйл устж ховорцоор байна. Тиймээс холбогдох хуулийг шинжилгээд улс их хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны гишүүд дэмжлээ. Асуудлыг улсын хурал хилэлцэж шийдвэрлэнэ. Үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг дагаад эргэцсэн эрс шинчлэл бий болно гэдгийг улсын хурлын дарга зандан шатар онцлж байгаа юм аа. За тухайлбал ашигт малтмлын тухай, байгаль орчны тухай зэрэг 30 гаруй хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулж 2 ангатагч хуулийг баталгаар байна. Үүний нэг нь үндэсний баялаг сангийн тухай хууль. Маргааш улсын хурлын төрийн байгуултын байнгын ороо холбогдох улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийх юм.
байгалийн баялагын өгөөжийг тийм урт хугацааны хөгжлийн бодлоо тулгуурлаад за өнөөдөр амьдарч байгаа бол одоо ирээдүйд амьдрах ард гэдэгхээ тий ирээдүйд тэгш чудрах хүртээмжтэй хуваарлах үндэсний баялагын сандаа төвлөрүүлж хуваарлах асуудлыг шийднэ гэсэн заалттай орсон байж байгаа. Үндсэн хуулийн 6.2-т. За энэ заалттай холбоотойгоор үндэсний баялагын сангийн тухай хуулийг одоо шинээр батлах хэрэгтэй. Энэ бол анхдагч хууль. За хоёр дахь одоо анхдагч хууль нь бол шүүгчтэй холбоотой. Одоо шүүгчтэй тийм үү одоо шудрагс шүүжийн одоо шүүгч нарт хариуцлага тооцох болохгүй байна. Одоо хэрхэн яаж хариуцлага тооцох гэдэг асуулт яригдж байсан. Тэгвэл бид нэр шүүхийг хараат тусаар ажилуулах шүүгчийг тийм үү шудраг шүүх одоо бол зөвлөмж үндсэн хуулинд бас болгож өгсөн байгаа. Үүнтэй холбоотойгоор шүүгчийн одоо сахилгын хорооны тухай хууль гэдэг одоо шинэ хуулийг бид нар батлана. Энэ бол тийм үү сахилгын хороо шүүгчийн одоо шүүхийн сахилгын хороо тухай хууль шинэ хууль. Ийм одоо хоёр бол анхдагч хуулиар батлагдах. Монгол бичгийн уран сайхан бичлэгийг залуу хоошуудын өвлөлөх зорилгоор Монголын сайхан бичгийн улсын уралдааныг 23 дахь жилдээ зохион байгууллаа. Энэ жил 20 аймаг нийслэлийн 9 дүүргээс 4000 гаруй оролцогч бүтээлийн эрүүлж хамгийн шилдэгүүдийг 7 номинацаар шалгуулж өнөөдөр шагналыг гардуулан өглөө. Таны харж байгаа энэ бүтээл бол Хөвсгөл аймгийн Мөрөн сумын Эрдмийн далаа цогцлбор сургуулийн 8-р ангийн сурагчдын нэг ангийн 37 сурагч яруу найрагч Явуу Хулангийн алаг дэлхийд төрсөн мэн учиртай найраглалыг уран сайхнаар бичжээ. Тэд Монгол бичиг бол дэлхийд бахархах соёлын үнэт өвт хөдөөгүй. Манай улсын тусгаар тогтнол мөнх Батчин уршихын бэлгэдэл учраас ингэж зохиомжлсон тухайгаа хэллээ. 4 дугаар ангиасаа Монгол бичгийг сурсан. Тэгээ би энэ жил л энэ улсын уралдаанд орж үзэж байгаа. Бичгэд хүртэл маш өвтөхм байсан болохоор би ер нь бол Монгол бичгэд сонирхолтой. Манай анги болохоор энийг 2 сар хичээнгүүлэн баг өдөр шүнгүү баг бид нэр цуглаад бичээд тэгээ би бинийгээ дэмжиэд эцэг эхчүүд мань хүртэл бид нарыг дэмжиэд өөртөө ирээд чадхаараа туслаа тэгээ бид нэр үүний ачаар бид нар энд ингээ бүтээлээ гаргаж чадсан байгаа. Агуулгын хувьд бол босоо Монгол бичг маань үеийн үед одоо Мандан Бадарч тийм ээ айл эрхийн одоо айл өрх бүрийн одоо гал голомтонд одоо бадамлж за тэгээд мөн цаашлаа тусгаар тогтнолыг дотор агуулж байдаг юм шүү гэсэн утгыг одоо гаргахыг одоо зорьсон. Уралдаанд Монгол бичгийн үндсэн түүхэн өгүүлэмжийг олон нийтэд түгээхийн тулд олон сонирхолтой зохиомжт бүтээл ирүүлсэн байна. Өөрөөр хэлбэл Монгол гэр, ургийн бичиг, судар, модон сэлбэрийгч босоо Монгол бичгээр бичжээ. За энэ жилийн улсын уралдаанд оролцогчд татлахан бичиг, дөрвөлжин үсэг, угалзан хэв маягаар уран бичсэн бүтээлээрээ авьяасаа сорьжээ. Балаар хичээнгүйлэн бичсэн байгаа. Цаас нь болохоор ийм хамбан цэнхэр ийм муутан дээр бичсэн байгаа. Яг энэ уралдаанд оролцохын тулд хэдийн хугацаанд бичсэн? Сарын хугацаанд бичсэн. Монголын сайхан бичгтэн улсын уралдаанд тэргүүн барьцлаад Монгол улсын их сургуульд 100% өн төлбөргүй 4 жил суралцах хүсэлтэй баяртай байна. Монголын сайхан бичгтэн 2019 улсын уралдааны шагналыг гардуулах ёслолд Монгол улсын ерөнхийсэд оролцлоо. Тэрээр Монгол бичгийг нийтээр сурах, хэрэглэх орчныг бүрдүүлэх тал дээр анхаарах шаардлагатайг онцлсан юм а. Монгол улсын засгийн газар 2025 оноос эхлэн төрийн албанд үндэсний монгол бичгийг хослуулан хэрэглэх бэлтгэлийг хангаж ажиллах үүрэгтэй юм а. Иймээс үндэсний монгол бичгээ хүүхэд залуучууд хойш үедээ зааж сургах, өвлүүлэх, тэдний бүтээлч идэхийг дэмжих, түүх соёлоороо бахарах үзлийг дэлгэрүүлэх зорилгоор монгол бичгийн улсын төрөлсөн олимпиад уран бичлэг тэргүүн уншигч зөв сайхан бичгтэн шалгуулах уралдаан зэрэг олон арга хэмжээг орон даяар зохион байгуулдаг билээ. Энэ жилийн сайхан бичгтэн улсын уралдаанд оролцогчдын хамгийн ахмад нь Захгүй аймгийн Алдархан сумын иргэн 97 настай Жигмэд Сүрэн байсан бол хамгийн бяцхан оролцогч нь Хөвсгөл аймгийн Тосон Цингэл сумаас оролцсон 5 настай Эмүүжин байлаа. Тэтгэврийн зээлийг тэглэх асуудал олны анхаарал байна. Энэ хуулийн төслийг энэ 7 оногийн байнгын ороолон нэгдсэн чуулганаар хэлсэн бадлахаар төлөвлөд байна. За хуулийн төсөл дараах 4 төрлийн тэтгэврийг тэглэхээр зохицуулжээ. Үүнд өндөр насны тэтгэвэр, ахмад настан болоогүй ч хөдөлмөрийн чадамж алдсан хөгжлийн бэрхшээлт иргэний тэтгэвэр, за нийгмийн даатгалын сангаас олгодог тижээгчийн алдсны тэтгэмж, цэргийн тэтгэмжийн хуулийн дагуу тэтгэврд гарсан хүмүүс тэтгэврийн барьцаалан зээл авсан бол зээлийн тэглэх үйлчлэгэнд хамрагдах нь. 2019 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар тэтгэврийн зээлийг бүрэн төлж дуусгасан иргэд тэтгэврийн зээлийг нэг удаа тэглэх үйлчлэлд хамаарахдаггүй хаар төсөл тусгаад байна. Харин тэтгэврийн зээлтэй хүн нас орсон бол 2019 оны 12 дугаар сарын 31-ний хүртэлх зээлийг төлөх юм байна.
За малчтын 70% хуваарийн хөдлөмөр эхлэгчдийн 90% нь нийгэм даатгалын шимтгэл төлдөггүй. Эдгээр иргэд даатгалын үр шимийг хүртэж өндөр насны төлбөр тогтоох эрхгүй байдаг. Харин 1995-аас 2019 он хүртэл нийгэм даатгалын шимтгэл төлж чадаагүй иргэд энэ онд нөхөж төлөх боломжтой болсон. Ингэснээр төлбөр гарах нас нь болсон ч ажилласан жил нь дутуугаа иргэдэд бүрэн төлбөр тогтоох эрх үүсэж байгаа. Энэ тухай бид сурвалжлаа. 20 гаруй жил хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа иргэн сүрэн чимэг 2005 оноос хойш нийгмийн даатгалын шимтгэл төлж байна. Гэхдээ тогтмол орлогогүй учраас түүнд шимтгэлээ төлөөгүй завсарцсан сар олон байгааг хэллээ. Би ч 2005 оноос хойш ягаад 5-6 сар тасалдсан үуч чадаагүй. Сард өгч боломжгүй болоод тэгээ тэр нөгөө тэмдэгт дээр ингээ хоосноро байгаа. Тасарсан сарын шимтгэлээ та нэг дор бөөнөр нь төлөх боломжтой. Тэгээ яаж хийж байгаа л үгүй шүү дээ. Одоо тэгхүү бол тэгэл боломж алдчихгүй л хүү гэж бодоод байгаа шүү дээ. Нийгэм даатгалаа одоо төлөөд дунд нэг засарцсан тэрний хоосоо тасралтгүй төлж байгаа. Ийм олон иргэнд боломж олгосон малчин хуваарийн хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуулийг 2017 онд баталж энэ оноос хэрэгжүүлж байна. Хуулийн дагуу 88,000 хүн сард 42,000 төгрөгөөр тооцож нийгмийн даатгалын шимтгэл нөхөн төлөх боломжтой юм а. За үүний үр дүнд даатгалын сангийн орлого 133 тэрбум төгрөгөөр нэмэгдэх бол зөвхөн энэ онд л гэхэд 42,000 хүн шинээр тэтгэвэр авах эрхтэй болж за үүнд 65 тэрбум төгрөг зарцуулна гэсэн тооцоог гаргажээ. Нийгмийн даатгал 45,200 малчин, за 28,000 хүн хоёр хөдөлмөр эрхлэгчийн одоо сайн дурын үндсэн дээр даатгалаа явуулж байна л да. Тэгэхээр энэ хууль хэрэгцснээрээ малчт маань за хоёр хөдөлмөр эрхлэгч байсан иргэдийн хувьд одоо албан ёсоор шимтгэл төлсөн хугацаанд баталгаажаад явсны одоо дараагийн сараас эхлээд тэтгэврийг тогтоох эрх нь бол нэлээд байгаа. Энэ хууль нэг жилийн хугацаанд л хэрэгжинэ. Даатгалын сангийн суурь базыг нэмэгдүүлэх ач холбогдолтой гэж үзэж байгаа ч нөгөө талаас эргээд зардал өсөх эрсдэлтэй. За гэхдээ одоогийн даатгалын тогтолцоо олон улсад бүлээн зөвшөөрсөн. За иргэдийг эрслээс хамгаалах бодит боломжийг бүрдүүлсэн гэдгийг судлаач хэллээ. Нэг хүний одоо төлөөд байгаа шимтгэл бол үндсэндээ л өөрийнх нь бол бараг л одоо 4-5 жилийнх нь л тэтгэвртэй тэнцэх хэмжээний л оромтлыг үүсгэж байгаа юм. Манайд өнөөдөр эрхтэйчүүд дунджаар 16 жилийн тэтгэвэр авчийн 16 жилийн хугацаанд эмэгтэйчүүд нь 24 жил авчийн. Тэгэхэр ч гарцаа байхгүй эдгээр оромтлуулсан шинжилгээ төртөө дэргүй өөрсөнд нь бол ягаад хүрэлцээгүй. Учираас бол яг тэр дундын сан бүртүүлж нэгээс нь нөгөө шилжүүлэх ийм зарчмаар л одоо хуваарлт хийж байгаа. 1995-аас 2019 онд шимтгэлээ төлж чадаагүй иргэд хэдэн сар жилээр нөхөж төлхөө өөрсдөө шийднэ. За гол нь нөхөн төлөх шимтгэлийг нэг дор төлөх хуулийн зохицуулалт учраас олон жилийн тасалдсан шимтгэлийг төлөхөд хүндрэл үүсэх эрсдэлтэй гэж харж байгаа юм байна. Мөнгөг бол нэг дор бүм өгнө. Журам дээр тэгээ заачсан байж байгаа. Уулд суулж өгөх юм боломж бол байхгүй. Тэгээ жилээ сайхан тодорхойлоод тэр жилд ноотх мөнгөө яг тодорхойлоод төлөөдөл жил аамда. Яг над хэдэн жил байгааг нь сайн тооцоолж авах хэрэгтэй. Магадгүй ингээд дутуу тооцоолчдаг тийм ээ. Тэгээд энэ хууль нь хэрэгжиж дуусчдаг. Тэтгэвртэй гарах гэсэн чинь жилэн дутчдаг. Ийм болохыг бас бид бас хэмжиж байгаа. Тэгэхээр иргэд маань өөрсдөө бас их оролцоотой байлж ажиллах хэрэгтэй байгаа. За сүүлийн 14 жилийн хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөгүй иргэд 2020 оны 12 дугаар сарын 31-ний дотор харьяа нийгмийн даатгалын байгууллагад хүсэлтээ гаргаж шаардлагатай материалаа бүрдүүлэх ёстой юм байна. Болор зүүн наадам 37 дахь жилдээ Монголын утга зохиолын үндэслэгч их зохиолч Насаг Дөржийн төрсөн удаа гүн галуутайд энэ жил зохион байгуулагдлаа. Энэ удаагийн наадам залуу яруу найраг Жамбал Дурж жамын цас шүлгээрэн тэргүүн байр эзэлсэн юм. Наадмын онцлог нь шин залуу уран бүтээлч их оролцсон гэдгийг зохион байгуулагчид хэлж байна. Энэ жилийн наадмын тэргүүн байрын шагналыг Монголын радиогийн найруулагч Жамбал Дурж жамын цас шүлгээрээ эзэлсэн юм. Өмнө нь 2 удаа болор цом наадамд оролцож тусгай байр эзэлж байсан бол энэ удаад болор цомын эзэн болсон юм. 10 гаруй жил уран бүтээл хийж байгаа түүний хувьд том урам зориг болсон гэдгийг тэрээр хэлж байла. Юу манай үеийн залуу яруу найрагчдын одоо зул задарлаа гэж хүмүүс ярьж байна. Миний хувьд бол залуу хүн залуучуудаас төрүүлээд ахнарын одоо мөрийг гიშгэж болор цом авлаа. Юу нийгмийн альч салбарт одоо залуу хүмүүс ажиллах болж залуу хүмүүс манлайлах болсон ийм цаг ирсэн байна. Монголын зохиолчдын эвлэлээс жил бүр уламжлал болгон болор цом наадмыг зохион байгуулдаг. Оны шилдэг яруу найрагчийг тодруулдаг болор цом наадам Багнуур дүүргийн түүхт 40 жилийн агаар зохион байгуулсан юм. Үнэхээр өнөөдөр болор цомын энэ хүндтэй эндэр дээрээс олон сайхан халуун бас залуу яруу найрагчид өөрийнхөө шүлгийг бидэнд өгүүллээ.
үнэхээр тэрийг нь нэнийг нь гэж сонхын хэцүү сайхан шүлгүүдийг бид сонслоо. Болор цом гэдэг бол өөрөө болор шиг тунгалаг, бас цом гэдэг өөрөө хамгийн хүндэтгэлтэй ийм сайхан зүйл байдаг. Тэгээ өнөөдөр энэ танхимд цугларсан сайхан одоо сонсголыг мэдласан энэ олон яруу найрагч нартаа маш ихээр баярлаж талархаж байгаагаа илэрхийлж байгааг минь хүлээж авна уу. Болор цам 37 наадамд найрагчид зөвхөн энэ онд битсэн хоёр шүлгээр оролцсон юм. Шин залуу яруу найрагчид энэ жилийн наадамд их оролцсон нь онцлог гэдгийг зохион байгуулагчид дүгнэж байна. 1989 оны үе үеийн зохиолч яруу найрагчид Ахмад үеийн төлөөлөл оролцож залуу үедээ зааж сургах, дурсамжаасаа хуваалцах зэрэг энэ жилийн хувьд онцлог ихтэй байсан юм. За олон арван одоо үгийн үндэснүүд бүхий цаг үеийн туршид бол одоо энэ гайхамшигт яруу тансаг аялагуд Монголын их өксийн сангаар одоо энэ наадамд оюун билэг авьяастлаар солон өрсөлт өгдөг. Энэ бол одоо бас нэг талаар бол битүүмөр юм. Тэ хоёрдугаар бол нөгөө талаар авч үзэхэд Монголын уран зохиолд нэн шин үеийнхэн бол одоо аргагүй хүч төрөн орж ирж энэ утга зохиолын амаргүй хүнд ачааг одоо үүрч эхэлж байгаад бас одоо би бас баяртай байна. Болор цам 37 наадмыг ерөнхий зохион байгуулагчаар Багнуур дүүргийн засаг даргын хамгийн газар ажилласан бол хамтран зохион байгуулагчаар Монголын үндэсний олон нийтийн радио телевиз болон Монголын зохиолч дэвлэл ажилласан юм. Болор цам наадам бүрэн ихээрээ эх 7 оногт Монголын үндэсний олон нийтийн телевизээр үзэгчлэлд хүрэх юм а. Улсын хурл 2015 тамхины хяналтын хуулийг шинжлэн баталж тамхины хэрэглээг хязгаарлах заалтуудыг хуулинд тусгасан байдаг. Тус хуулийн дагуу нийтийн үйлчлэгийн газар олон нийтэд зориулсан барилга байгууламжид иргэд одоо тамхи татхан болсон. За гэсэн ч зарим заалтын хэрэгжилт хангалтгүй байна. Жишээ нь сургуулийн орчинд тамхи худалдах, автобусны хөдөл орчим тамхи татах зэрэг нь өнөөдөр одоо хэвийн үзүүлэл болоод байна. За яг энэ түүцний хажууханд 100 метрийн цаана бол ерөнхий боловсролын сургууль байж байгаа. Тэгэхээр энд тамхи худалдаалж байгаа гэдэг нь бол тамхины хяналтын тухайн хуулийн нэг заалтыг зөрчиж байгаа. А тэгээд сая та бүхэн харлаа ширхгээр худалдаалж байна. Энэ бол одоо тамхины хяналтын тухайн хуулиас дахиад нэг заалтыг зөрчиж байна гэсэн үг юм а. Мөн үүнээс гадна интернетээр тамхи худалдах, зөвшөөрөгдсөн цэгээс бусад газарт тамхи худалдахыг хориглох, зорчигч тээврийн буудлын дээр тамхи татахыг хориглох заалтуудыг ч мөн манай зарим мэргэн зөрчиж байгааг та харж байна. За тамхины үлүүд билүүж байгаа юм байхгүй шүү дээ. Гэсэн ч гэсэн өөрөө татдаг. Албан газрын гадаа энэ шоло ер нь улам их хэсэд байгаа юм шүү тамхитал. Дандаа л татчихжээ шүү. Автобус нь тэгээд сургууль дээр тэгээд найл мал зөндөө л идэв шүү. Имлэгээр ч гэсэн имлэгийн коридороор хүртэл идэв шүү. Харин 21 наснд хүрээгүй хүнд тамхи худалдахгүй байх гэсэн заалтыг дэлгүүрүүд биелүүлж байгаа эсхийг бид тантахад мөн л энэ хууль хэрэгжихгүй байна. Тэгээ тамхи залах юм. Тэгээ харъя да. Чи 15 арай 15 үү? Энэ аав байх гэсэн. Бид үү? Тамхины хяналтын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулахад орон нутгийн засаг захиргаа мэрэгжлийн хяналт цагдаагийн байгууллага үүр хүлээдэг. Өнгөрсөн оны байдлаар цагдаагийн байгууллагаас хийсэн шалгалтын үр дүнд тамхины хяналтын тухай хуулийг зөрчсөн 1613 удаагийн тохиолдлыг бүртгэж үүнд 218 сая гаруй төгрөгийн торгуулийн арга хэмжээ авчээ. Зочд буудлууд дээр өрөөнд тамхи татуулдаг, тамхи татуулах боломжийг олгодог тийм зөрчлүүд илэрдэг. За мөн тусгай тамхины тусгай зөвшөөрөл аж ахуй нэгжүүд за жишээлбэл ерөнхий боловсролын сургуулийн дотор байр ойр орчимд нь 500 м орчимд худалдаалгыг хориглоно гэсэн заалыг зөрчиж тамхи худалдан борлуулдаг. За эдгээр аж ахуй нэгж иргэн аж ахуй нэгжүүд төр зөрчлийн арга хэмжээгээр тооцсон байна. Монгол улсын эрэгтэйчүүдийн 67%, эмэгтэйчүүдийн 10% нь тамхи татж байна. Тамхичин хүний дундаж наслал 52 байдаг. Тамхи татснаар хүний бие 4800 гаруй төрлийн хорт хавдар үүсэх эрсдэл бий болж идэг байна. Тиймээс тамхины хяналтын тухай хууль нь нийтийн эрүүл мэндийн төлөө хууль тогтоох дээд байгууллагаас гаргасан Монгол улсын нутаг дэвсгэрт хүчин төгөлдөр үйлчилж байгаа эрх зүйн баримт бичиг. Энэ хуулийг хэрэгжүүлэх нь иргэн болгоны үүрэг бас хариуцлага.
цагаагаар хүйтэрж байгаа толботой томоо томоо тус төвчлөл нэмэгдэж байна. За эмнэлэгт хандаж байгаа хүмүүсийн дийлэн хувийг одоо хүүхэд эзэлж байгаа учраас сурагчдын амралтыг 7 хоногор сунгах шийдрийг өчигдөр гаргасан байгаа. Өнөөдрийд томоогийн өвчлөлд ямар байгаа талаар эрүүл мэндийн болонд тоон билдэж байна. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд томоогийн өвчлөл ер нь ямар төвшөнд байна уу? За сурагчдын амралт бол мэдээ сунгачлаа тий. Тэгэхээр асуулт нь маш товчхан хариулъя гэж бодож байна. Ерөнхийдөө бол өнгөрсөн жилийн муу ихтэй харьцуулах юм бол өвчлөл хуваар бас өссөн байгаа. Тэгэхээр яг дийлэгцэн одоо үзүүлэн. За өнгөрсөн 7 өдрийн нийслэлийн одоо нийт амбулаторын үзлэгээр бол за нийт үзлэг 81,000 үзлэг байснаас за томоогоор өвчлөсөн нь бол 90,000 гаруй хүрсэн юм өвчлөл байна. За яг одоогийн байдлаар бүх одоо эмчилгүүдээр явахад бол ерөнхийдөө ихсэн гэдэг хандлагыг бол өвчлөл ихсэн гэдэг юм мэдээллийг бол өгч байгаа. За тэгэхээр энд бас нэг мэдээллийг тодтож хэлэх ёстой. Томоогийн вирусын хувьд Б вирусын одоо Б хүрээний вирус энэ жил тархаж эхэлсэн. За тархахтаа нэг сарын өмнө буюу яг өнгөрсөн жилийнхтэй харьцуулах юм бол нэг сарын өмнө одоо дэгдэж эхэлсэн. Тодруулаад хэлэх юм бол 12 дугаар сарын дундаас эхлээд энэ вирусын дэгдэлт эхэлсэн. За өнгөрсөн жилийн хувьд бол яг үдийд бас яг вирус дэгдэж эхэлсэн байсан. Тэгэхээр яг мөн үетэй харьцуулаад хувийг хувьчилж гарахтаа нэмэгдсэн байна уу, буурсан байна уу гэдэг тал дээр бас энэ өвчлөлийн одоо хүрээг дэгдэлтийн цаг хугацааг бас харьцуулах нь зүйтэй гэдгийг бол нийслэлийн байгууллагуудаас хэлж байгаа юм. Энэ жил бол манай нийслэл Монгол улсад бол Б хүрээний томоогийн вирус бол эргэлтэнд орсон байгаа. Өнгөрсөн жил бол А хүрээний вирус үдэд бол эргэлтэнд орсон байсан. Энэ жилийнх бол Б хүрээний вирус эргэлтэнд орсон учраас өмнөх одоо жилийнхаа одоо халдварын хасаа өөр явагдана. Тэгэхээр эмчилгээний чанар тактикч гэсэн бас өөр байгаа. Тэгээд юм учраас заавал эмчит зайлшгүй хандаж хүүхдээ үзүүлж одоо эмчийн завраар эмчлэх шаардлагатай. За тэгээд Б хүрээний вирусын онцлог нь болохоор одоо өндөр халуурна. Тэгээд айгүй удаан явцтай идэгдэг. Удаан хугацааны эмчилгээ шаардлагатай байгаа. За удирлын томоогийн дийлэлт бол ийм үе явагдаж байгаа тий. 2 хоногийн өмнө одоо ирчээ сургууль засварлахаас өмнө байсан үеэсээ ерөөхдөө эмнэлэгт хандж байгаа хүүхдүүдийн тоо багассан. Хүүхдүүд ингээд нөгөө амархаас өмнө бол хоногтой хандж байгаа хүүхдүүд 340 хүрсэн байгаа. Эвтэж эмчилж байгаа хүүхдүүдийн тоо 320 хүрсэн байгаа. Одоо бол энэ тоо хамаагүй буурсан. Илэрхий цар талмаг яд ийм юм бол байх. За сурагчдын одоо амралтыг сунгах шийдвэрлэл мэдээж хүүхдүүд өвчлөл их байгаатай холбоотой. Энэ бол нийслэлийн хэмжээ, тийм ээ. За хөдөө сунгах за олон нийтийн одоо газар хүүхдүүдийг байлгахгүй байх нь илүү одоо аюулгүй гэж үзэж ийм шийдвэрүүдийг гаргаж байна. За орон нутгад ажиллаж байгаа сурвалжлагчдаа бид өнөөдөр холбогдсон. Орон нутгийн удирдлагууд болоод сургууль за боловсролын байгууллага, эрүүл мэндийн байгууллагуудаа зөвшөөрсөд ийм шийдвэрүүдийг гаргаж байгаа юм байна. Учир нь юу вэ гэхээр Б хүрээний вирусын хувьд бол маш богино хугацаанд дэгддэг. За өнөөдөр хүүхд танид хүрэхэд маргааш эмнэлэгт очиод хатгалгааны шинжтэй ийм очиж байгаа учраас өндөр халуурдаг, удаан эзгэрдэг учраас энэ халдварыг эхлээд тархахгүй байх нь зүйтэй гэдэг үднээс бас энэ амар сунгах за үйл ажиллагаанаас зогсоох, түр хугацаанд зогсоох юм аймдыг авч байгаа юм байна. За бид Төв аймаг болон Өвөрхангай аймгийн их сурвалжтай бас ярилцлагыг авсан байгаа. Энэ ярилцлагаа одоо үзлээ. Одоогийн байдлаар бол Төв аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмчлэг хамтраад аймаг орон нутгийн удирдлагуудад цэцэрлэг болон сургуулийн үйл ажиллагааг 20-ны өдрийн хүртэл зогсоох, мөн олон нийтийн үйл ажиллагааг түр хөл орох юм шийдвэрийг уламжилсан. Уг шийдвэр бол засаг даргын захирамжаар гарвал хүчин төвлөл дээр хэрэгжиж эхэлнэ гэдгийг мөн хэлж байгаа маа. Зарим цэцэрлэгт бол 5 хүүхэдтэй, хамгийн ихтэй нэг цэцэрлэг 65 хүүхэдтэй ийм л байдлаар хичээлж байсан. Тийм учраас өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдрөөс эхлэн 13-ны өдрийг хүртэл 7 хоногоор цэцэрлэгийн карантинлаад байгаа маа.
За нийслэлд ч хөдөөж вирусын юм тархалт бол ижил байгаа учраас амралтын сунгахтай холбоотой асуудлыг за хөдөө орон нутагт ч гэсэн бас ижил байдлаар шийдэх юм шийдвэр бол цаашдаа бас харагдаж байгаа юм. За тэгэхээр тоо мэдээллийг нэгтгэснийхээ эцэст би бас сэрэмжлүүлгийг заавал хүргэх ёстой. Эцэг эхчүүдийн хувьд бол олон нийтийн газар хүүхдээ ялангуяа дагуулж явахгүй байхыг бол эрүүл мэндийн байгууллагуудаас анхааруулж байна. Вирусийн онцлог шин чанар нь өөрөө маш богино хугацаанд халдварлаад за өндөр халуурч за идэхтэй бол бас их удаан хугацаа шаарддаг учраас олон нийтийн газар явахгүй халдвар ахуулахгүй байх тал дээр л их анхаарах зүйтэй гэдгийг бол хэлж байгаа юм. За энд үзлэгийн цаг гарч байгаа. За ер нь бол нийслэлийн хүрээнд урцсан цагаар ажиллаж байгаа дүүргийн болон өрхийн имлгүүд ийм мэдээлэлтэй байна. За эрүүл мэндийн болонг их сайхан өргөлээ. Нийслэлс 1-р сарын 10-ны дотор гэр хорооллын айл өрхөдийг угаар мэдрэгчээр хангахаар ажиллаж байна. Угаар мэдрэгчийг өнөөдрөөс иргэдийн оршин суугаа хороогоор дамжуулан тарааж эхэллээ. Нийтийн 170 мянган мэдрэгчийг 3.5 тэрэм төгрөгөөр бүгд найрамдан хятад ард улсад захиаснаас эхний ээлжийн 50 мянган ширх нь ирээд байгаа юм байна. Мэдрэгчийг тараахтан эхлээд хэрэглэх зааварыг танилцуулж байгаа. Угаарын хий 50 микрограммаас хэтэрсэн тохиолдолд дуугарч дохио өгдөг угаарын хий мэдрэгчийг эхний ээлжинд эрсдэлтэй айл өрх болон олон хүүхдэд айлд тараах юм байна. Сүүлийн үед манай иргэд спортоор одоо хичээлэх нэмэгдэж байна. За үүний дагаад спортын гэмтэл бэртлийн тооч одоо бас нэмэгдэх хандлагатай байгаа юм байна. Тиймээс спортын арга ухааны хөгжүүлэх чиглэлээр сургалтыг төрийн тусгай албан агчны нэгдсэн эмнэлэг Энэтхэг улсын АГШ эмнэлэгтэй хамтран зохион байгууллаа. Энэ удаагийн сургалтад Энэтхэг улсаас өргөдөн ирсэн мэрэгжилтнүүдээс гадна гэмтэл сохох судлалын үндэсний төв болон үе мөчний гэмтлийн чиглэлээр ажилладаг бусад эмнэлгийн эмч мэрэгжилтнүүд оролцлоо. Гол асуудал нь бид нар онцлогооны болон эмчилгээний асуудлууд нэлээд төвөгтэй байдаг. Жишээлбэл одоо артроскопийн мэс цэслийг нэвтрүүлсэн цөөхөн эмнэлгүүд байдаг. Гэмтэл сохох судлалын үндэсний төв, за улсын 1-р төв эмнэлэг, зарим хувийн эмнэлгүүд дээр энэ төрлийн мэслүүд хийгдэж байдаг. За манай эмнэлгийн хувьд бол өнгөрсөн жилээс эхлүүлээд бид нар яг эмнэлгийн практиктаа анх удаагаа энэ артроскопийн мэслийг яг хийж эхэлж, за энэний дагуу энэ мэрэгчлүүдэд бэлтгээр явж байгаа. Энэтхэг улсын эрүүл мэндийн салбар маш олон нарийн мэрэгчлэр хөгжсөн байдаг. Тиймээс үед Монгол улстай харилцан туслах, туршлага судлах чиглэлээр хамтарч ажиллах тань баяртай байна. Энэ удаагийн сургалтыг бид гэмтлийн чиглэлээр хамтран зохион байгууллаа. Цаашид мэдрэлийн чиглэлээр хамтран ажиллахаар төлөвлөж байна. Төрийн тусгай албан агчны нэгдсэн эмнэлэг бол гэмтэл сохох судлалын тасагтай эмнэлэг гэдгээр онцлог. Тэр дундаа спортын гэмтлийг ангаах чиглэлийг тэргүүлэх чиглэлээр болгон ажиллаж байгаа юм байна. Бяцхан зүрх төслийн ачаар 25 хүүхэд эрүүл саруулуулаад эх рүүндээ ирлээ. Тэд зүрхний төрөлхийн гажигтай Монголд эмчлэгдэх боломжгүй гэсэн онцтой байсан бол бяцхан зүрх төслөөс эмчлэгийнх нь бүх зардлыг хариуцсан юм байна. Монголд хийгдэх боломжгүй эсвэл зардал чирэгдэл өндөр зэрэг шалтгаанаас хүүхдүүд эмчлүүлж чадахгүй, цаашлаад амьнасаа алдах тохиолдол манай улсад цөөнгүй гарч байна. Харин бяцхан зүрх төслийн хүрээнд энэ боломжгүй хүүхдүүдэд туслаж нийтдээ 40 хүүхдийг хэлийн чандад хагалгаанд оруулж эмчилж байгаа юм а. Манай охин энэ дутуу төрсэн хүүхэд. Тэгээд ингээд зүрхний гажигтай, дээрээсээ даавны синдромтой хүүхэд байсан. Тэгээд одоо өөшийн хотод хамаарагдаад ингээд хагалгаанд амжилттай орж ирлээ. Тэгээд та бүхэнд баярлалаа гэж хэл. Би бол одоо Виши хотын одоо хотод очисон 11 хүүхдийг эргэж тэнд ажиллаад ирлээ. За тэнд бол Герман улсын хамтарсан эмнэлэг байна. Одоо зөвлөх эмчнэр нь Герман эмчнэр. За өөрөө тэр зүрхний эмнэлгийн том дарга нь бол өөрөө Герман боловсрал эзэмсэн ийм хүн. Энэ 11 хүүхдэд бол яг гардаж хагалгааг бол ахалж удирдах хийсэн байгаа. Тэгээ энэ хүүхдүүдийг бол бидний тайлбарлахтаа бол хагалгаа амжилттай сайн болсон. 2 см хэрэгтэй жижиг зүсэлтээр хагалгаа хийсэн гэж бидэрт бол тайлбарласан. Тусалж хамтарч ажилласан хүмүүс бол шаасны нэрэмжит 1-3 дугаар эмнэлгийн зүрхний мэсслийн эмчнэр юм шүү. Эмчнэртээ бас чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлж байна. Шаасны нэрэмжит 3 дугаар эмнэлэгт хяналтанд байсан зүрхний төрөлхийн гажигтай 63 хүүхдэд анхан шатны болон давтан үзлэг хийснээс эхний ээлжийн 25 хүүхдийг бүгд найрамдах хятад ард улс руу эмчилгээнд явуулсан. Хагалгааг шаасны нэрэмжит улсын 3 дугаар төв эмнэлэг болон бүгд найрамдах хятад ард улсын зүрхний мэсслийн эмч нар хамтран амжилттай хийсэн байна.
зарим зүрхний одоо эмгэгийг Монголд эмчлэх боломжгүй байдаг. А мөн зардал мөнгөнөөс шалтгаалаад хүүхдүүд маань бас амнасаа алдахын тохиолдлууд олон гардаг. Тийм учраас бид нар энэ байдлыг харгалзан үзээд 40 гаруй хүүхдэд амьдрал бэлэглэх юм тэрбум орчим төргөний бясхан зүрх төслийг хамтарч хэрэгжүүлэхээр олсон. Энэ маань бас Energy Resources компани маань 10 жилийн хойд зориулж хийгдсэн юм одоо онцлогтой төсөл байгаа. Манай улсад төрөлхийн зүрхний гажиг 100 хүүхэд тутамд 4-5 тохиолдож байна. Энэ нь дэлхийн дунджаас 4-5 дахин их гэсэн үг. Ураг 2 сартаа болох үеэс зүрхний гажиг онцлох бүрэн боломжтой хэдий ч манайхан эрүүл мэндийн боловсрол дутмагаас болоод гажигтай төрөх тохиолдол өндөр байгааг эмч мэрэгчлэгчнүүд хэлж байгаа. Монголын Улаан Загалмаа нийгэмлэг Energy Resources компани хамтран зүрхний төрөлхийн гажигтай хүүхдүүдэд амьдрал бэлэглэх бяцхан зүрх төслийг хэрэгжүүлж байгаа юм а. Манай улсын эрдэмтэд 1980-ад оны үед эйзгийгээр уур хийж Япон, Герман зэрэг улс руу экспортлж байсан. Харин одоо энэ бүтээгдэхүүнийг хийж байсан түүхийд малчны хотод хаягдж гаднаас вэд үнэтэй бүтээгдэхүүн худалдан авч байна. Нядлагааны газар дайвар бүтээгдэхүүн гэж ад үзэгдэг өхрийн годонч ашиглаад үнэтэй бүтээгдэхүүн хийх боломж бий гэдгийг академич хан эрдэнэ хэлж байна. Ферментт бол өөрөө уур, өөрөө өөрийгөө задлж автолист оруулдаг. Одоо хамгийн тэр дээдлэлт бол тэр протеаз. Одоо уураг задлах ферментийн ерөнхий нэрлэлтэй байна. Доотлолт нь бол хоёр уураг түүхийд байна. Субстрат 1 2 гээд. Тэгээ тэрнийг задлаж байгааг та бүгд бол энэ дээр харж байна. Юбиктийн уурагын одоо нөгөө гол үндсэн үүрэг нь ямар үүрэгтэй гэдэг юм бэлээ? 76 амин хүчлтэй одоо энэ юбиктийн гэсэн уураг өөрөө 7 лизинтэй. Тэр лизинээр холбогддог. Тэгтээ зэг их олон комбинац гардаг. Ган Эрдэнэ академичин ярьж байгаа уургийн бэлтгэл судалгааны ажлуудыг манай улсын Эрдэмтэд 30 гаруй жилийн өмнө баталгаажуулж бүтээгдэхүүний үндсэн загварыг гаргаж үйлдвэрүүд нэвтрүүлсэн байдаг. Мөн дотоодынхаа хэрэгцээг хангаад зогсохгүй өндөр хөгжилтэй улс орнууд руу ч экспортлж байлаа. Одоо эдгээр бүтээгдэхүүний үндсэн түүхийд манай улсад хаягдл болж орлох бүтээгдэхүүнийг бид гаднаас өндөр үнээр худалдаж авч байна. Түүний уург эдэмцрийн үүрэг бол нялх организмыг тэжээхэд зориулсан бүх амин хүчил нь одоо баланслагдсан ийм уург байна. Тийм учраас одоо хүнсэнд хэрэглэхэд бол маш тохиромжтой уург. Өөрөө хүнсний уург. Дараагийн уург түүхийд болох энэ ариш чирний гот хаягдлыг ашиглаад желатин хийсэн байна. Энэ бол одоо ердөө ашиглахдаггүй байж байгаа хаягдж байгаа түүх юм. Бид хөдөө орон нутгийн хөвгрөөс ахаа болчиход байна шүү дээ. Монгол хүний оюуны чадамж эрдэм мэдлэгийг олон улс оронд үнэлдэг. Зарим эрдэмтэн судлаачдыг үрж өндөр цалинтай ажилуулж байна. Гэвч манай эрдэмтдийн нэр гарахгүй. Тухайн улс компаний нэрээр л танилцуулагддаг. Энэ хэрээр Монгол хүний дархлаа бүтээмж бүдгэрж байгааг тэрээр мөн сануулж байсан юм а. Улс орон өөрийнх нь улс орноо хөгжүүлэх гэж эдийн засгаа хөгжүүлэх гэж шинжлэх ухааны хөгжүүлж байгаа шүү дээ. Юу нэг зэн эцэст их ялбархан даа. Тийм учраас улс орны эдийн засагт одоо ирээдүйд хэрэг болох ийм судалгааны ажлыг хийх чадвархийг Монгол орондоо бий болгох барах. Жишээ нь 500 грамм уургийн бэлтгэлийг худалдаж авахд дунджаар 50 орчим мянган төгрөг болдго юм байна. Хэрвээ бид эх орондоо үйлдвэрлэдэг болчихвол импортын бүтээгдэхүүний тал үнээр дотоодынхаа хэрэглээг хангадаг болно гэдгийг тэд хэлж байла. За шинжил ухааны салбарт Ган Эрдэнэ академич шиг олон жил ажилласан эрдэмтэд цөөнгүү. Тэд амьдралынхан тал хувийг судалгааны ажил зарцуулж хаад патент нэртэй алга дарам цаасыг эзэмших хэрэгтэй үлдэж байна. Эрдэмтийн хийсэн бүтээсэн шин санаа бусдад хэрэгтэй байгаа ч үйлдвэрлэлд нэвтрүүлж чадахгүй насаг ордог. Энэ тухай сэдвийг үргэлжлүүлэн хөндлөө. За шинжил ухааны академи химийн технологийн хүрээлэнгийн эрдэмтэд холимог уургийн бэлтгэл гаргаж авсан. Энэ бүтээгдэхүүнийг олон улсын байгууллага 2018 онд өндрөөр үнэлж медалаар шагнасан байна. Өөрөөр хэлбэл ийм бэлтгэлийг үйлдвэрлэх хэрэгтэй гэдгийг дэлхийд хүлээн зөвшөөрчээ. Гэвч бүтээгдэхүүний дэж одоо болтол эрдэмтний ширээн дээр хадгалагдаж байгааг та бүхэн харж байна. Пиний үйлдвэрийн хаягдлалд ороод тэгээд шар сүүний одоо түүхийг ашиглаж хийдэг юм байна. Манай улс бол тэгээд жилдээ 80 сая гаруй литр пиви үйлдвэрлээд тэгээд ерөн жилдээ 330 гаруй тонн пивний дорооч бол хаягддаг гэсэн одоо тийм тооцоо байдгийг. Шинжил ухаан технологийн сангийн танхимд эрдэмтдээ олон бүтээл тавигдсан байна. Жишээ нь шүлхийний вакциныг мал эмнэлгийн хүрээлэнгийн эрдэмтэд гаргаж аваад 3 жил болжээ. Олноор үйлдвэрлэх гэхээр хөрөнгө мөнгөнд дутагдaltaа учраас ийхүү хүлээгдсэн байна. 2020 онд болохоор бидний одоо хамгийн том зорилтуудын нэг нь болохоор одоо энэ гарсан патенттэй бүтээгдэхүүнээ үнэлүүлэх
одоо мэрэгжлийн ажлын хэсгээр те дээрэс нь банкудаа хамтарч ажиллах те ийм зорилготой ажиллаж байна. За шинэ үтээлт үнэлгээ хийснээр олон жилийн турш хийсэн ажил ямар үн цэнтэй вэ гэдгийг эрдэмтэд өөрсдөө мэдэх боломжтой болж байгааг тэрээр хэлж байлаа. Мөн патентээ барьж очоод банкнаас зээл авах боломж үүднэ. Олон улс оронд ийм л байдлаар эрдэмтдэн судлаачдаа дэмждэг байна. Дүрм зөрчин зогссон машиныг ажихтаа чанга ярагчаар сануулж журмсан зогсоолын мэдээллийг иргэдийн гар утсанд мессежээр илгээдэг боллоо. 2015 онд баталсан тээврийн хэсэслийг зөөж шилжүүлэх төр саатуулах журмыг өнгөрсөн оны 6 дугаар сард шинжилсэн. Ингэхдээ жолоочд мэддэхгүйгээр шууд ачдаг байсныг бойлуулж 3 удаа чанга ярагчаар тухайн машины усын дугаарыг дуудах шин заалт нэмэгдэж орсон. За нийслээс энэ байдал шалгалт хийж 4 журмаа биелүүлэгөө 4 компани үйл ажиллагаа зогсоогод байна. Ажлын хэсэг энэ сарын 10 хүртэл хэнэ шалгалт хийнэ? Иргэд автомашин ачуулаад эвдэрэл гэмтэл гарсан тохиолдолд нийслэлийн авцмын хөгжлийн газарт хандаж шийдвэрлүүлэх боломжтой юм байна. Улаанбаатар хотод ажил болголтын гэрээтэй 10 тонн аж ахуй нэгж байдаг. Нийслэлийн авцмын хөгжлийн газарт өнгөрсөн онд 353 өргөдөл гомдол ирсний ихэнх нь мэдээлэл өгөхгүй тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлдэг талаар мэдээлжээ. Дэлхийн 41 орноор машинтайгаа 6 сарын турш аялсан төвшин жаргалын гэр бүлийг бид энэ удаагийн цагийн хурдээр онцолж байна. За хамгийн бага зардаар аялах боломжийг судалж машинтай аялал хийхээр шийдсэн байна. Тэдний дараагийн зорилго бол дэлхийн бүх тэв рүү өөрсдийн машинаар аялах юм. Таны харж байгаа энэ суудлын автомашинаар 46 мянган км шорон зам туулж үлдсэн мянган км-ийг далай дээгүүр усан онгоцоор явсан юм байна. Өөрөөр хэлэх юм бол аялалд гарах олон сонголт байдаг. Үүнд онгоц, төмөр зам зэрэг орох юм. Харин өөрсдийн машинаар бол 5 дахин зардлаа хэмнэж чадна гэдгийг аялагч төвшин жаргал хэлж байсан юм а. Хүмүүс бас ингэж бодоод байдаг. Хилгүй юм чи яаж явах юм гэж бодоод байдаг. Хил бол хоёр дахь асуудал юм бэл. Яагаад вэ гэхээр нөгөө та хилгүй байж болно. Гэхдээ тэр орны чинь одоо аялалчдын салбарч гэдэг юм уу нутгийн ард иргэд хил гайлын ажилтнууд эртээ тэргүй тухайн орных нь хилийг мэдгүй хүнтэй яаж харилцахаа эртээ тэргүй маш сайн мэдчихэд юм бэлээ. Тэгэхээр заавал нэг айхтар төгс англи хэлтэй, орс хэлтэй, испан, герман хэлтэй байж аялдаг ч юм ер нь биш үлээ. Хамгийн том хил бол body language, биеийн хөдөлгөөн. Биеийнхээ нүд рүү хараа сайхан нэмсэглээд хүний гарыг чангатахад мэдтсэн байхад ер нь тэр өдрийн аялал тэгээд окей болчихдаг. Аялах явцад хүндрэл бэрхшээл их тулгарсан ч үзэх харах зүйл түүнээс ч илүү сонирхолтой байсан гэж тэд ярьж байлаа. Үүний нэг нь Боливийн өвхлийн зам 3600 метр үргэлжилдэг энэ замын гүн анхлын яг эрэмгээд яаж айцаа дарж аялсан тухайга ингэж ярьж байсан юм. Тэгэл нөгөө хавцлаараа алба одоо сонголт түгүүр явсан. Дараа нь бүр аяллаа дуусныхаа дараа гэртээ ирээд нөгөө Орсын баримтат кино үзчихсэн чинь дэлхийн топ үхлийн одоо 10 замын 2 дугаарт нэгсэн нөгөө бит хоёрын тоолсон зам явчихсан. Тэгэл хөө хоёлоо чи үхлийн замаар явцсан ба шүү дээ. Ямар аймар юм бэ? Тэгнэ цаанд явж өгөхгүй гэсэн ингэ. Одоо үзэх гэстэй нэг ингээд бүх замыг ингээд туулж гарахаас өөр аргагүй болоод ингээд сүулдэ ингээд цэвэр усны өнгөгүй болоод ингээд үзэх гэстэйнаас маш гараад Казахстан руу гарсан юм аа. Тэгэд Казахстан руу гараад хний битэрийн шатгуу авах газар ирэхэд 5 км яваал ингээд машин нам унтрах тийм бензинтэй үлдээд ингэж бас нилээн хүнд байдалд орч төр бензинтэй золлогч байсан. Ямар ч хэсэн залуу байгаа дээр ирч хүчтэй байгаа дээр маш гоё адал явталтай хол замыг туулаарэ. Хол замыг туулах тулахтаас тийм нэг тансаг зэрлэлийн биш ч юм уу те аль болох гоё адал явталыг ирэн хайгараа л гэж уриалмаар. Энэ гэр бүл аяллаа олон жилийн туршид төлөвлөж өөрсдийн хүч хөдөлмөрөөр олсон мөнгөө эртнээ сурааж тооцоолж хуримтлуулж аялалдаа зарцуулдаг. Яг энэ гэр бүл шиг аяллаа төлөвлөж амьдралаа сонирхолтой адал явдлаар дүүрэн аялах боломж их байдгийг энэ залуусын зоримог шийдвэрээс харж олно. Иж бүр аяллаа юнимок ч юм уу аяллаа нөгөө машинтай л байх ёстой гэж нэг юм буруу ойлголт авснаас болоод аялалдаа гарч чадахгүй зөндөө утсан тий. Тэгээ үнэн хэрэг дээр бол яг энэ хойно байгаа жижигхэн цэхэр нөхөртэй явах бол яг болж байгаа байхгүй. За энэ одоо хүмүүс гайхдаг. Наад чинь тэгээ тэр амар хатан дээгүүр явж болдго юм уу? Тэр илсэн дээгүүр яваад идэх юм уу? Тэр шаврын дээгүүр яваад идэх юм уу гэдэг байхгүй. Би энд нь хэлэх маш гоё тайлбартай. Ерөнхийдөө бол одоо тэр ис шаврын цуухгүй бол ямар ч адал явдал гарахгүй байхгүй. Гоё илсэн цуугаад нутгийн ард иргэдтэй уулзах хэрэгтэй. Гоё шаврын цуугаад нутгийн ард иргэдтэй илүү ойртох хэрэгтэй байхгүй. Найзуудаараа ингээд тийм аялал явна шүү гэдэг олон жил яриад байгаа хүмүүс сандаж хэлэхэд зүгээр л гэрийнхээ урдаас л хөдлөвтөх. Тэгээ босд юм аяндаа замдаа болно л гэж хэлий. Гэрийнхээ урдаас хөдлөх хэл хамгийн том зориг, босд нь л зориг хэрэг байхгүй юм билэ.
Тэд 6 сарын турш машинтайгаа Европын холбооны Австрия, Бельги гэх 28 орн болон Аз Тв ороод нийтдээ 41 орноор аялсан тэднийг хамгийн бага зардлаар хамгийн хол аялсан залуу гэр бүл гэж хэлж байна. Өрөнгө аймаг Тэмээний сүргийг өсгөн үржүүлэх, суртчлан таниулах, Тэмээний соёлыг дэлгэрүүлэх зорилгоор жилвэр Төвийн мөсөний Тэмээний баяр зохион байгуулдаг. Энэ жилийн Тэмээний баяр Төгрөсөмд болж 6 аймгийн 140 гаруй тэмээчин оролцлоо. Тэмээний сүргийг өсгөх, алдаршуулах, Тэмээний соёлыг дэлгэрүүлэх зорилгоор 2018 онд анх Тэмээний баярыг 10 ихэр сүм зохион байгуулж байсан. Энэ жил төрөг тэмээчтэн холбоо сумандаа зохион байгуулж Өмнөгов, Дундгов, Баян Хонгор зэрэг 6 аймгийн 17 сумын тэмээчид ирж оролцлоо. Тэмээ харахаар сайхан санагдал да итгэвтэй үзэж ирэл жил болго үзэж байна да. Ер нь жил ирэх тусам энэ ирж байгаа тэмээний шинж чанар, сүрлэг сайхан байдал, энэ тэмцээнд оролцож байгаа хүмүүсийн хувцас, хунар, залуу хосуудын энэ оролцож байгаа бүгд улам л илүү сайхан, улам соёлтой болчихсон. Энэ жилийн Тэмээний баярыг Төгрөг сумын Монгол Улсын аварга тэмээчин оргодлын нэрэмжит болгон аймгийн засаг даргын тамгын газар Төгрөг тэмээчтийн холбоо хамтран зохион байгуулсан юм. Мөн буур, торм тайлаг зэрэг 6 насны тэмээний уралдаанаас гадна шилмэл буур, инг шалгаруулах, сайхан тэмээтэй хос шалгаруулах, өртөөжүүлсэн буйха тэмцээн, тэмээн дээрээ шагаа шүүрэх зэрэг тэмцээн уралдаанууд боллоо. Ер нь холбоо байгуулсан шил тэмээний энэ өдрөөс шайдруулах, ер нь энэ тэмээнд ирэхэд ус ойж байгаа хүмүүс ч бас мэлээ. Тэмээний ашиг шим үйлдвэр усаа сайжруулах, тэр дундаа гэж гадаас усыг хэрч хүмүүсийн оролцдог онцлог маань гэх бол бас бид бүхний уяаны онцлог тал дээр анхаарах. Ер нь тэмээг яаж үйтэмээр ус мэдлэг гаднаас ирсэн ус бас мэлээ бас мэддэж авч байна. Тэмээний баярыг цаашид улам өргөжүүлэн гадаа дотоодын жуулчдын тоог нэмэгдүүлэх соёлын үйл ажиллагаа болохоор зорж байна. Эрхэм үзүүлэгчдээ одоо та бүхэн олон улсын мэдээ хүлээмэн үү? Студид төвшин шаргал ажиллаж байна. Оромын төргий. Оромын төргий, үзэгчдээ Оромын төргий. Тэгэхээр өнөөдөр олон улсын хувьд бол Ираны зүгт гол анхаарлаа хандуулж байна гэж хэлж байна. Иракт амнасаа алдсан Ираны тусгай хүчний Аль-Куидсийн одоо захирагч Касем Сулейманиг түүний төрсөн нутаг Керманд өнөөдөр нутаглуулж байна. За гашуудлын энэ арга хэмжээнд Ираны удирдагчид олон мянган шиит шашинтнууд оролцсон байна. За түүнчлэн нийслэл Иракийн нийслэл Багдад болоод Кербила, Энаджав зэрэг хотуудаас бас олон арван шийтүүд очиж Ираны генералтай салахас гүйцэтгэж байна. За харин өчигдөр Ираны нийслэл Тиран хот болоод за Иракийн Багдад хотуудад Ираны уусгалыг хамгаалагч корпусын захирагч генералтай салах ёс хийх арга хэмжээ болсон юм. За Тегранд гашуудлын энэ ёслолд 2 сая гаруй хүн оролцсон хэмээн хэвлэл мэдээллийн эрхлүүд дамжуулж байна. За Ираны шашны тэргүүн Аятолла Али Хамине энэ арга хэмжээг авдартан оролцсон бол Багдадд болсон гашуудлын арга хэмжээг тус улсын ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгч Адел Абдел Махти удирдсан байна. За энэ хооронд олон улсын хамтын нийгэмлэгийнхэн Иран болоод Америкийн нэгдсэн улсад хандаж ойрох дарандын бүс нутгийн байдлыг хурцдахгүй байхыг уриалж байна. Ladies and gentlemen. Шинэ он өмнө самуу нараа хэллээ. Геополитикийн хурцдмал байдал 21-р зуунд хамгийн дээд түвшинд хүрээд байна. Энэ хурцдмал байдал илүү олон улс орныг өрдөчлөлт таамаглах боломжгүй, асрах эрсдэл дагуулан өрдөчлөн хэлэх боломжгүй шийдрүүдийг гаргахад хүргэж байна. Тиймээс дэлхийн улс орнуудын удирдагчдад хандаж нөхцөл байдлыг аль болох хурцдахгүй байх, дээд зэргээр хүлээцтэй хандаж яриа хэлцээгэн сэргээхийг уриалж байна. За энэ нь Ираны генерал Америкийн тусгай ажиллагааны үеэр амиа алдаж Иран цөмийн хөтөлбөртэй холбоотой үйл ажиллагааны хамтарсан төлөвлөгөө бүхийг ирээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхээс татгалзаж байгаагаа мэдгдсэний дараа нэг зүндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын хийж байгаа анхны мэдэгдэл юм. За тэрээр энэ мэдэгдэлтэй Иран Америкийн нэгдсэн улсыг нэрийг дурдаагүй. За гэхдээ дэлхийн нийтийн тогтворгүй байдал улам нэмэгдэж байгаад сэтгэл зовниж байгаагаа илэрхийлж нөхцөл байдлыг анхааралтай ажиглан олон улсын удирдагчдтай холбоотой байгаагаа мэдгдсэн юм. За Америкийн нэгдсэн улсын дотоодод харин Иракийн Багдад хотын нисэх буудлын ойролцоох байнуудад агаарын цохилд өгсөн тусгай ажиллагааны мэдээллийг нийтэд дэлгэхийг шаардаж байна. Тодорхойлбол Конгресст гарцсан намынхан Ираны генералыг устгасан тусгай ажиллагааны тухай мэдээллийг нийтэд дэлгэх хэмээн шаардаж байна. За Конгрессийн төлөөлөгчдийн танхимд ерөнхийлөгч Трампын Ираны эсрэг цэргийн ажиллагаа явуулахтай холбоотой бүрэн эрхийг хязгаарлахад чиглэгдсэн тогтоолын төслөөр санал хураалт явуулж магадгүй болоод байна. За ийм тогтоолын төслийг тус танхимдах ардсан олонх санаачлан өргөн барьж санал хураалт явуулахар төлөлдөж байгааг төлөөлөгчдийн танхимын дэргүүн Нэнси Пелоси мэдээлдэг байна.
Америкийн ардсан намынхан Багдадад явсан цэргийн ажиллагааг өдөө хатгасан. Америкийн цэргийн албан хаагчид дипломатуудын амнасанд аюул учруулсан. За хоёр талын харилцааг эрсдэлд оруулж улмаар бүс нутгийн байдлыг тогтворгүйжүүлсэн хэмээн шүүмжилж байна. За конгрессийн гишүүдийн хувьд Америкийн ард түмний аюулгүй байдлыг хангах үүрэгтэй тул ийм тогтоолын төсөл санаачилж байгаагаа авчилсан намынхан тайлбарлаж байгаа юм а. За исламын улс террорист бүлгийн эсрэг тэмцэлд нэгдсэн Америкийн нэгдсэн улс тэргүүдээ ивслийн удирдагчид Иракийн нутаг дэвсгэрээс цэргээ гаргах бэлтгэл ажлыг хангаж байгаагаа Иракийн талд мэдгдсэн байна. Энэ хүн мэдгэлдээ Иракийн нутгаас цэргээ гаргах ажиллагааг аюулгүй үр дүнтэйгээр зохион байгуулах юм тэмдэглэсэн байна. Түүнчлэн Иракийн эрх оргиштын нутаг дэвсгэрээс гадны улс орнуудын цэргийн албан хаагчдыг гаргах шийдвэрт хүндэтгэлтэй хандаж байгаа гэдгээ тэмдэглэсэн тухай хэвлэлүүд мэдээлж байгаа юм. За харин Америкийн нэгдсэн улсын батлан амлахын сайд Марк Эспер тус улс Иракийн нутгаас цэргээ гаргах шийдвэр одоохондоо гаргаагүй байгаа гэдгийг өнөөдөр мэдгдээд байна. Түүнчлэн олон улсын эвслийн төвч та бас Иракийн талд илгээсэн албан мэдгдлийн талаар одоогоор ямар нэгэн мэдээлэлгүй байгаагаа мэдгдсэн байна. Олон улсын эвсэлд багтдаг Герман улс Ирак дахь цэргийн албан хаагчдаа Кувейт, Йордан улсууд руу шилжүүлэн байршуулахаа мэдгдэж байна. За энэ тухай Германы гадаад хэргийн сайд High Command, за батлан амлахын сайд Annegret Kramp, Karrenbauer нарын Бундестаг дэлгэсэн захидал тэмдэглэсэн байгааг хэвлэл мэдээллийн агентлагууд дамжуулж байна. Их Британи, Францын эрх оргичдын хувьд бол Ирак дахь терроризмтай тэмцэх олон улсын эвслийн ажиллагааг зогсоолгүй үргэлжлүүлэх нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаагаа энэ хооронд илэрхийлж байна. Гэхдээ Лондон ойрхон орнуудын нөхцөл байдал эрс хурцтсантай холбоотойгоор Ирак, Иран дахь дипломат төлөөлөгчийн газруудынхаа ажилтнуудын тог эрс бууруулж байна. За дипломат их сурвалжуудын дамжуулж байгаагаар бол аюулгүй байдлын үүднээс зарим дипломатуудыг гэр бүлийнх нь хамтаар нутаг буцааж байгаа юм байна. Иракийн парламент өнгөрсөн юм гарагта терроризмтай тэмцэх олон улсын эвсэлдээ байгуулсан гэрээний хүрээнд явуулсан цэргийн ажиллагааг зогсоож нутаг дэвсгэрээс эвслийн цэргүүдийг гаргах үүргийг засгийн газартаа үүрэг болгосон тогтоолыг баталсан юм а. За ойрхон орнуудын нөхцөл байдал хурцтаж байгаатай холбоотойгоор дэлхийн зах зээл дээрх алт болоод бусад өндөр металлын үнэ ханш эрс өсөж байна. Тодорхойлох юм бол алтны үнэ ханш 2.3 хувиар өсөж нэг унц нь $1,588 13 центид төрснө нь 2013 оноос хойш хамгийн өндөр үнэд тооцогдож байгаа маа. За мөнгөний ханш нэг унц нь $18.50 төрснөд мөн л өнгөрсөн оны 9 сараас хойш хамгийн өндөр үзүүлэлт болж байна. За Goldman Sachs-ийн шинжээчид бүс нутгийн байдал хурцтаж байгаатай холбоотойгоор алтны үнэ ханш газрын тосныхоос хурдацтайгаар өсч мэдхээр байгааг урьдчилан хэлж байна. Дэлхийн түүхийн эдийн биржүүд дээр газрын тосны үнэ мөн өсч, Brent маркийн газрын тос барэл нь $70-оос давсан мэдээтэй байна. За зах зээлийн мэрэгжилтнүүд цаашдаж газрын тосны үнэ нэмэгдэх магадaltaй гэж үзэж байна. За Ираны генерал Америкийн цэргийнхний тусгай ажиллагааны үеэр алагдсны дараагаар Вашингтон Тегераны харилцаа зэвсэгт мөргөлдөөн гарч болзошгүй хэмжээнд хүрч хурцтаад байгаа. За дээр нь өнөөдөр үсэж байгаа нөхцөл байдлаа холбоотойгоор Сауди Арабын газрын тосны байгууламжууд халдлагад өртөх эрсдэл эрс нэмэгдсэн нь түүхий эдийн зах зээлд ийм хүн нөлөөлж байна хэмээн шинжээчид тайлбарлаж байгаа. За түүнчлэн Персийн булангийн орнуудын газрын тосны экспортын чухал үүрэгтэй Ормузын хоолойг Иран хааж болзошгүй байгаа нь газрын тосны зах зээлийн эрсдлийг нэмэгдүүлж байгаа гэдгийг сануулж байна. За Австралийн зүүн өмнөд эргийн нутаг дэвсгэрийг хамарсан ойн төмөрийн үршгээр амнасаа алдсан хүний тоо нэмэгдэж 25-т хүрсэн байна. Шинэ өмнөд Уэльсийн цагдаагийн газраас мэдээснээр өмнө нь орсоргүй бусан тооцогдож байсан нэг хүний цогцыг Нериганда хотоос дахад шатсан байшингаас илрүүлснээр энэ хүн амиа алдсан хүний тоо нэмэгдсэн байна. За тус мөнжийн нутаг дэвсгэрт 136 төмөр бүртгэгдснээс 69-ыг нь одоогоор унтраа чадаагүй байгаа юм байна. За төмрийг унтраах ажилд 2500 гал сөнөгч олон зүүн тусгай техниктэй оролцож байна. За мөн 90 гаруй онгоц ашиглаж төмрийг унтраахыг чармааж байгаач ийхүү бүрэн хяналтанд оруулж чадахгүй байгаа юм байна. Сидней хотоос өмнө зүгт 180 км-ийн зайд орших Шолхевенэс мужийн хил хүртлэх газар нутаг жуулчдын хувьд хаалттай бүс болоод байгаа юм. За орон нутгийн оршин суугчдад харин шуурхай нүүлгэн шилжүүлэх ажиллагаанд бэлэн байхыг уриалж байна.
Зовдөг штаб бүгэнд өнөөдөр олон улсад анхаарал татаж байсан гол мэдээллүүдийг багцлаа хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Баярлалаа. Одоо та бүхэн үргэлжлүүлэн спортын мэдээлэл авна уу? Студиуд бацраад ажиллаж байна. Орой минь дүргэе. Орой минь төвшүүлээ. Спортын мэдээс уулзгаа тайлуулъя. Classic Powerlifting 2020 оны улсын аврах шалгаруулах тэмцээн өнөөдөр спортын тугаартны А танхимд эхэллээ. Энэ жилийн улсын аврах шалгаруулах тэмцээн өсвөр үе, залуучууд, насан туршид, мастерууд гэсэн дөрвөн ангиллаар үргэлжилж байна. Монголын Powerlifting буюу хүчний гурван төрөлтийн 2020 оны анхны тэмцээн Classic Powerlifting улсын аврах тэмцээнд Хот хөдөөгийн 30 гаруй байгууллах клубын 400 гаруй тамирчид оролцож байна. Тодорхойлбол хөдөөр нутгаас Овс, Говолтай, Булган, Хөвсгөл, Хинтээ, Сэлэнг, Сэлэнг аймгийн Сайхан сум, Орхон аймаг, Эрдэнэт хот, Дархан уул, Өмнө говь, Дорноговь, Дорноговь аймгийн Замын Үд сум, Төв аймаг, Төв аймгийн Жаргаланд сум болон нийслэлийн дүүргүүдээс нийслэлийн Багнуур, Налайх дүүргийн баг тамирчид оролцож хүчсэрж байгаа юм а. Тэмцээн 1-р сарын 11 хүртэл үргэлжилнэ. Өнөөдөр төрөөс амжилт бол төв дэлхийн тэмцээнд оролцох хэрэгтэй болж байгаа юм. Одоо ер нь гол нь бол одоо тэгээд олон улсынхаа тэмцээнд ирэх юм болж авдаг бол манай улсын арга мөн тэгээд бас өдөр шат хоёрын амжилт одоо тогтоон тийм ээ улсын рекордыг шинжилнэ гэж олон ус чанартай өргөлтүүд хийгдэн л дээ. 5 дахь удаагаа явагдаж байгаа Classic Powerlifting улсын аврагын тэмцээн өсвөр үеийн 14-18 залуучууд 19-23 нас, насан туршид болон мастерууд 40-49 нас, мастер 1 ангилал 50-59 нас, мастер 2 ангилал 60-аас дээш нас гэсэн ангиллаар нийт 34 жинд үргэлжилж 408 багц медаль ясаа тодорно. Тэмцээний хамгийн ахмад нь энэ жил 77 настай ахмад тамирчин Баасан Дамп. Тэрээр Монголын ахмад мастеруудын Powerlifting-ийн аврах шалгуулах тэмцээний 10 удаагийн аврах цолтой Бийн тамирын дээд сургуульд 50 гаруй жил гимнастикийн багшаар ажиллаж олон сайн шав бэлтгэн гаргажээ. Ер нь миний бэлтгэл сургууль хийлгэжсэн тамирч дотроос дэлхийн аврагын алт мөнгөн медальтай тамирчид бол 10-ад байгаа. Азийн аврах шалгуулах тэмцээнд бол нэг 10 гаруй тамирчин ингээд алтан медаль авч амжилттайсаа оролцож ирсэн юм. Тэргүүний тамирчид олон төрсөө. 2020 оны Classic Powerlifting-ийн улс орнууд тэмцээн улсын гээс 10 хүний бүрэлдэхүүнээр оролцох гэсэн одоо сайхан хэлэл явж байна. Энэ улс орж оролт тэмцээнд болох бид нэг сүүлийн 3-4 жил яг идэвхтэй ингээд оролцоо ингээд явж байгаа. Өнөөдөр тэмцээний эхний өдөр өсвөр үеийн охтын 2 хүүгүүдийн 5 жинд медальтнууд тодорч насан туршидчдын эмэгтэйчүүдийн 3 жингийн тэмцээнүүд боллоо. Маргааш мастерууд болон залуучуудын ангиллын тамирчид хүцэрнэ. Автоспортын нэр хүнд Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг шинжлэх ухаан боловсрал соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс ажил мэргэжил яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхтэн хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг. Арада телевизийн хураамжаар цагтан тулж үндэсний олон нийтийн арада телевизийн дэмжлэгтэй сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхтэн улс төр бизнесийн бүлгэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдгоо. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлэн авах нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлэн авагч телевизор тус өрөөр тооцногдуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналын хянан үндэсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг. Тэдний өмнө хариуцлага хүлээж
хин төдөр нь үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгуулга юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг, олон ургуулж үзлийг дээдлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх соёл шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүргэн сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөгөн нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргээ биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадны ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуйнч хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан зааж байна. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож, улс үндэсний эрх ашгийг энэ тэргүүн 50 ажиллах хуулиар ногдуулсан үүргээ нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл, улс төр бизнес эдийн засгийн бүлэглэлээс ангид олон нийтэд үйлчилж, олон нийтийн өмнө хариуцлага хүлээж, хяналт дорн үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийх эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээ мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуульд олон нийтийн радио телевиз нь улс төр, эдийн засаг, шинжил ухаан, боловсрол, соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр төвшөнд бэлтгэж нийтийн хүртээл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэ хүүргэн биелүүлэхүүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин үеийн хөгжил дэвшилтэд хүл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж иргэд хувь хүмүүс нэгэн цагаас MNB спорт цуугийн спортын мэдээгээр хүлээ авч үзээрэй. Баярлалаа. Одоо та бүхэн цагаагаараа мэдээ хүлээ авна уу? Өдгийн шөнөдөө 22 градус, өдөртөө 11 градус хүйтэн байна. Улаангом шөнөдөө 36, өдөртөө 27 градус хүйтэн. Ховдын шөнөдөө 30 градус, өдөртөө 19 градус хүйтэн байна. Алтай шөнөдөө 24, өдөртөө 12 градус хүйтэн. Улиастай шөнөдөө 26, өдөртөө 15 градус хүйтэн байна. Тосон сонгил шөнөдөө 39 градус, өдөртөө 27 градус хүйтэн. Баян Хонгорт шөнөдөө 20 градус, өдөртөө 10 градус хүйтэн байна. Мөрөн шөндөө 30, өдөртөө 17 градус хүйтэн. Хатгал шөндөө 30 градус, өдөртөө 17 градус хүйтэн. Цэцэрлэг шөндөө 20 градус, өдөртөө 8 градус хүйтэн байна. Харуурын шөндөө 21, өдөртөө 10 градус хүйтэн. Арвахэр шөндөө 18, өдөртөө 8 градус хүйтэн. Булган шөндөө 28, өдөртөө 15 градус хүйтэн байна. Дархан хотын шөндөө 27, өдөртөө 19 градус хүйтэн. Эрдэнэтэй шөндөө 20 градус, өдөртөө 10 градус хүйтэн байна. Чоор шөндөө 22, өдөртөө 13 градус хүйтэн. Сүгбаатар шөндөө 26, өдөртөө 18 градус хүйтэн байна. Зүүн Хараад шөндөө 26, өдөртөө 16 градус хүйтэн. Зуумод шөндөө 20, өдөртөө 11 градус хүйтэн байна. Багнуур шөндөө 28, өдөртөө 18 градус хүйтэн. Чингис хот шөндөө 30 градус, өдөртөө 19 градус хүйтэн байна. Баруун урт шөндөө 23, өдөртөө 16 градус хүйтэн. Чоосон шөндөө 22, өдөртөө 13 градус хүйтэн байна. Мандлоо шөндөө 22 градус, өдөртөө 13 градус хүйтэн. Далан задгад шөндөө 18 градус хүйтэн, өдөртөө 6 градус хүйтэн байна. Хам богд шөндөө 13 градус, өдөртөө 8 градус хүйтэн. Сайн шөнд шөндөө 20 градус, өдөртөө 13 градус хүйтэн. Замууд шөндөө 22 градус, өдөртөө 11 градус хүйтэн байна. Улаанбаатар хотын шөндөө 24, өдөртөө 14 градус хүйтэн. Монголын мэдээ суваг цагийн хөрөнгө мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.